Байна уу? Аа, байна, сайн байна уу? Сайн байна уу? Оройн мэндийг хүргэе. Маргад Эрдэнийн аав нь Хашилтан мөн үү? Аа, тийм ээ. За, Маргадын аав, тийм ээ? Тийм. За, юун түрүүнд хайртай хүүд нь нэг насны ойн төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Амьдралдаа гэрэл гэгээ бадруулж өнөөдөр ийм сайхан хүү нь нэг насны ой хүрч одоо анд найзууд нь, найз нөхөд нь, хамгийн дотны хүмүүс нь танай гэр бүлд цуглаж инээмсэглэл хайр дүүрэн байгаа байх. Энэ өдөрт зориулаад Монгол улсаас, Улаанбаатар хотоос FM радиогоос тантай холбогдож байна. Аа, за, баярлалаа. Баярын мэндчилгээ дамжуулахаар холбогдсон байна. Аа, за. За, энэхүү мэндчилгээг хамгаас хайртай зээ хүү Маргаддаа гэр бүл ахан дүүст нь баяр жаргал нэмж ирсэн баатарлаг эр хүн гэж хийморлог, тийм ээ? Гэр бүлийн аз жаргалыг нэмж ирсэн нэг насны төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Аавдаа аачлалтай, ээждээ энэрэлтэй, эх орондоо хэрэгтэй, эрдэм номтой сайн, эрүүл саруул, эсэн мэнд өсөн байж болтугай. Маш их хайртай шүү. Туулсан амьдралдаа цагаан мөртэй, төөрөвсөн түүхэн гэгээн аялгуутай, хойч үедээ дурсагдах нэртэй, хотол түмэндээ дандаа буяны цагаан үйлтэй явахын өлзийтэй ерөөлийг өөд өд нь өргөн дэвшүүлье гэж энэхүү мэндчилгээг Улаанбаатар хотоос эмээ Оюун бэлгээс нь та бүхэнд зориулж байна. Тэгээд мөн одоо алс холын Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа том хүргэн Хаш Эрдэнэ, за мөн одоо Бяцхан хүүгийн ээж те том охин Ануужин, Ануужиндаа мөн дээр нь сургуулиа амжилттай төгссөнд нь баяр хүргэе. За мөн баг хүргэн Адраа Арагчаа охин Энхжин мөн зээ охин Энхлэн нартаа энэ хорвоогийн эрүүл энх аз жаргалтай бүгдийг хүсэн ерөөе. Танай гэр бүлд өнөөдөр хүүгийт нь баяр дээр хүрэлцэн ирсэн найз охид нь энэ оройн халуун мэндийг дэвшүүлж төрсөн өдрийн баярын мэндчилгээ дэвшүүлж байна. Удахгүй шинэ сар айлчилж байна гэж Улаанбаатар хотоос ээжээс нь энэ сайхан баярын бэлэг дэмдэрлэлтэй мэндчилгээг дамжуулж байгаамаа. Баярлалаа. Ёстой баярлалаа. За, та нар маань бүгдээрээ гоё спикер дээрээ тавиад миний дуу хоолойг бүгдээрээ сонсож байна уу? Оо, сонсч. За, энэ дашрамд тийм ээ. Ааха. За, Бяцхан одоо энэ цагийн гол дүр маань яг одоо юу хийж байгаа бол оо? Эсвэл өнөөдөр их зочинтой байж байгаа орой жоохон алжаалаад нойрсож байгаа болов уу, тийм ээ? Сайхан Энд одоо тоглоод тоглоод гүйж гэнэ үү? Сайхан тоглоод. Аа. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд үргэлж одоо өдрөөр өрсөж сарнаар торниж, тийм ээ? Дандаа эрүүл саруул инээмсэглэлтэй аз жаргалтай өсөхийн эрүүл мэндийг бас хүсэн ерөөе гэж эмээгээс нь зориулсан байгаа. Ер нь тэгээд хамтдаа байгаа бүх найзууд нөхдүүдэд нь хүүхдүүддээ хүний нутагт биеэ сайн бодож байгаарай. Ажил хөдөлмөрөө зорьсон зорилгоо биелүүлээд эх орондоо эргэж ирээрэй, ээждээ эргэж ирээрэй гэж энэ мэндчилгээг зориулсан. Тэгээд ийм хөөрхөн бяцхан үрд зориулж, тийм ээ? Ээждээ ирсэн баярлалаа гэсэн сайхан дуугаар та бүхэнд мэндчилгээ дэвшүүлж байна. Маргадтай одоо баярын мэндийг дахин дахин хүргье. Ёстой баярлалаа. Ёстой яа. Йоо, шоконд орчихлоо. Тий, одоо гэнэтийн мэндчилгээ учраас жоохон тулгамдаж байгаа байх шиг байна, тийм ээ? Тий. За, тэгвэл хайртай эмээгээс нь зориулсан мэндчилгээг та бүхэнд зориулсан энэ сайхан мэндчилгээг хайртай ээждээ маш их баярлалаа гэж хэлье да. Хэцүү цаг болгонд ингээд үргэлж хамтдаа байсан маш их баярлалаа гэж хэлье. Өөр үнэхээр хэлэхгүй байна. Тулгамдаад. За, тэгэлгүй яах вэ? Жоохон тулгамдаж байгаа байх. Хэдүүлээ хамтдаа сайхан дуу хөгжмөө сонсоод эргээд уулзахдаа та бүхний сэтгэгдлийг сонсъё гэж бодож байна. За, тий. Ингээд утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой. За. Аймхан ганцхан би энд минь аз жаргалын наран болон манцан. Амийн өрмөн чи ээждээ амьдралыг бэлгэлсэн наран билээ. Мэдэж байгаа сэтгэлийг минь сонсоод хүсч байж ижий аавдаа ирсэн нандин эрдэнэ минь зөн совин итгэл мөрөөдлөөрөө хүү төрнө гэж зөрж хувирж эргэлзэлгүй итгэж байсан юм аа эмээ. Сэрүүн хонож амьдралд гомдох ээжийнхээ сэтгэлийг нь мэдэрээд биеийг нь зовоохгүй гэсэн шиг хэвлий дотроо тайван бойжиж тойрноод хүйтэн өвлийн жавартай өглөөг дулаахан болгож ирсэн эх орныхоо баатар билээ миний хүү гээд бяцхан зээ хүүдээ төрсөн өдрийн баярын мэндчилгээг дэвшүүлж байна. Өнөөдөр нэг насных нь ой тохиолдож байна. Алс холын Солонгос улсад хайртай аав ээжтэйгээ эсэн мэнд эрүүл төрөл саруул бойжиж байгаа хайртай хүүдээ баярын мэндчилгээ дэвшүүлсэн байна. За мөн энэ дашрамд бас хайртай хүү, хаш эрдэнэ, ануужин, охин ануужин, за мөн баг хүргэн, ардаа арагшаа, охин Энхчин, зээ охин Энхлэн гээд за мөн хамтдаа өнөөдөр баярт нь хүрэлцэн ирсэн бүх найз нөхөд нь энэ хорвоогийн аз жаргал эрүүл энхийг хүсээд энэхүү мэндчилгээг Монгол Улсын Улаанбаатар хотоос эмээ ээж Оюун бэлгээс нэлгээж байна. Хүж дэлхийн цэцэгсээр сэтгэлээ чимээд хүрч болох оргил өөд итгэлээр дүүлэн нисээрээ хүмүүн бүхний харцанд од болон гялзаад хүслийн цэнхэр тэнгэрт хун шувуу шиг дүүлэн нисээрээ хайртай хүүдээ энэ хорвоогийн эрүүл энх аз жаргалтай инээмсэглэл бүгдийг хүсье. Өнөөдрийн гэрт нь өрнөж байгаа баяр жаргал шиг миний хүүд, миний үр хүүхдүүдэд дандаа сайхан бүхэн тохиолдож байг гэж энэхүү мэндчилгээг Улаанбаатар хотоос хайртай ээжээс нь эмээгээс нь зээ хүүдээ төрсөн өдрийн баярын мэндчилгээ болгож илгээлээ. За мэндчилгээнийхээ эзэдтэй эргэж холбогдоцгооё. Байна уу? Байна, байна. За, гэнтийн бэлэг сэтгэлийн үгстэй хамт сайхан дууны хамтаар та бүхэнд хүрлээ энэ цаг мөчид. Мэндчилгээ таалагдав уу та бүхэнд? За. Тэгэхээр яг одоо энэ цаг мөчид бас нэгэн гэнтийн сюрпризийг та бүхэнд барих гэж байна. Яг одоо энэ мэндчилгээн дээр маань дахин бас бидэнтэй холбогдсон байгаа нэгэн хүнийг уулзуулах гэж байна. Энэ бол та бүхэнд мэндчилгээ дамжуулсан хайртай эмээ нь ээж нь та бүхэнд холбогдноо. За, Оюун бэлэг эгчээ ороод ирээрэй. Байна уу? Байна уу ээж? Байна, байна. За, ингээд манай студиэр бүгдээрээ дамжуулагдаж байна. Бүгдээрэнд нь баярын мэнд хүргье. Аа, ёстой баярлалаа. Баярлалаа шүү. Хүүдээ Маргад хүүдээ төрсөн өдрийн мэнд хүргье. За, тэгэхээр Оюун бэлэг эгчээ яг энэ цаг мөчид бас нөгөө алс хол байгаа тэр дундаа алс байгаа хол байгаа үр хүүхдүүддээ бяцхан хүүдээ зориулж өнөөдөр бас энэ сайхан баярт мөч тохиолдож байна. Тэгэхээр хүүхдүүддээ зориулаад ээжийн одоо захиас үг гэдэг бол ерөөл залбирал гэдэг бол дандаа тийм ээ магадгүй мянган лам ном уншсанаас илүү үр хүүхдүүдийнх нь буян заяа зам мөрийг тэгшилж байдаг. Та хүүхдүүддээ хандаад өнөөдрийн баярт мөчид юу гэж хэлмээр байна? Юу гэж захимаар байна? Бяцхан хүүдээ бас. Хүүдээ хоёр хөөрхөн зээдээ эрүүл энх аз жаргалтай сайн хүн болоод сайхан өсөж тарвиндахыг хүсье. За ингээд бас хүүхдүүддээ бүгдээрэнд нь хайртай шүү. Бас хүрэлцэн ирсэн бүх хүмүүст нь баярлалаа. Хайртай шүү хонгороо. За хүүхдүүд бужигнаад. Бидний дуу хоолой ярианууд бичлэг болоод үлдэж байгаа. Аа за. Тий. Тэгэхээр сая магадгүй одоо мэндчилгээний эзэд маань утсаар мэндчилгээгээ чагнаад жаахан тухгүй байсан байж магадгүй. Гэхдээ бидэнд бичлэг маш гоёор үлдэж байгаа учраас мэндчилгээний дараагаар та бүхэнд линк явуулах болно. Бүгдээрээ сонсох боломжтой шүү. Баярлалаа. Танай хамт олонд бас ажлын амжилт хүсье. Баярлалаа. Хонгороо өшөө хэн байгаа лээ найдаа. Энхгэрэл өшөө хэн хэн байгаа лээ. Бүгдээрэнд нь баярын мэнд хүргэе. Бүгдээрээ эрүүл энх байгаарай. Баярын мэнд хүргэе гэж. Баярлалаа. Маш их баярлалаа. Миний хоёр хүргэн хамгийн мундаг, хамгийн шилдэг шүү. За, маш их баярлалаа. Та нар маань ямар ч байсан хоорондоо дуу хоолойгоороо шууд холбогдоод баярын мэндчилгээн дээрээ бие биедээ бас мэндчилгээ үгсээ дамжууллаа. Тэгэхээр амьдрах энэхэн насанд нь зовлон гэж бүү байг, ажиллах их хөлсөд нь амжилт бүтээлээр дүүрэн байж, сурах их эрдэмд нь хязгаар гэж бүү байг, хийсэн бүтээсэн зүйл нь үргэлж өөрт нь алдар гавайг авчирч, хэлсэн ярьсан бүхэн үе үедээ сургаал болон үлдэж явах болтугай. Та бүхний юу санасан 9 цагаан хүсэл санасан сэтгэгчлээр бүтэх болтугай. Сар шинэдээ сайхан шинэлцгээгээрээ удахгүй ирж байгаа могой жилийн баярын мэндийг хүргье. Ингээд мэндчилгээг өндөрлүүлж байна. Маш их баярлалаа та бүхэнд. Баярлалаа. Бүгдээрэнд нь хайртай шүү. Сайхан баярлацгаагаарай. Хайртай шүү. За. Манай ажлын хамт олон шүү. Өндрөөс өндөр амжилтыг хүсье. За, маш их баярлалаа. Ажлын хамт олонд нь ёстой өндөр амжилт хүсье. За, энэ хүрээд мэндчилгээ маань өндөрлж байна. Ингээд хэсэг ормын дараагаар бүгдээрээ линкээр мэндчилгээнүүдээ хүлээн аван сонсоцгооё. Дахин. За, баярлалаа.